Улсын хурлын сонгуулийн 7-р төрөгт Видаа нэр дэвшигч хас суурийн ганх үеийг танихгүй хүн бараг байхгүй болжээ. Түүнд бусад хорооны иргэдэж амжилт төсөн зүрх нь энэ өдрүүдэд олонтаа таарч байлаа. Хас суурийн ганх үеийн иргэдтэй бичлэн уулзах уулзалт нь иргэдэд өөрийгөө бусдаас илүү сайн таниулж чадсан хэмээн тойргийн Ахмад үеийн ам сайтай байна. Энэ удаагийн сонгуулиар шин залуу үе нэр цэвэрхэх улс төрчдийг сонгогчдод илүүтэй дэмжих хандлага ихэсч байгаамаа. Тухайлбал шин залуу үеийн илүү төлхөө дэмжиж тэр хэмжээгээрээ сонгуульд оролцох оролцоо нэмэгдэх хандлага байгааг уулзалтанд оролцогсод илэрхийлж байсан юм а. Залуу үеийн төлөөллийг төрд гаргавал хэрэгтэй болов уу гэдэг. Сурын гайхыг үл дэмжиж байгаа. Залуучдын оролцоо ерөөхдөө бол нилээ их дутж байгаа. Ер нь тэгээд залуучтайгаа одоо тэгээд сонгуультай идэвхтэй оролцоорой гэж уриалъя. Түүний уулзалтанд тойргийнхан сонгогчид төлөөгүй тус дүүргийн бусад хорооны иргэдэж оролцож амжилт хүсэн санал хүсэлтээ тавьж байлаа. Төрийн ачааны тэнг татах хэмжээний боловсрол мэдлэг хуримтлуулсан шин залуу нэр дэвшигчид Ахмад үеийн ихээхэн найдаж байгаагаа уулзалтын үеэр илэрхийлж байсан юм а. Энэ мэд бусад тойргуч гисэн шин залуу нэр цэвэр улс төрчдийг нам харгалзахгүй дэмжих хандлага эрс нэмэгдсээр байна.